Сайн уу Шаан? Сайн, сайн уу Амда? Нэг сургуульд сурдаг хэрнээ л хаврахан таарах юм аа. Шалгалт чинь дууссан уу? Өнөөдөр сүүлийн шалгалтаа өгсөө. Чиний шалгалт юу болсон бэ? Дууссан уу? Маргааш нэг шалгалт өгөөл дууслаа. Тэгэл амрандаа. Нэг жил нүүдэр юмхийн зуурал өнгөрчжээ. Нэрэ? Чи зуны амралтаараа юу хийх төлөвлөгөөтэй байгаа вэ? Одоохондоо бодсон зүйл алхаа. Чамд сайхан санаа байна уу? Байна. Чи энэ талаар сонсоогүй л хата. Манай сургуультай хамтын гэрээтэй олон улсын сургуулиудаас гадаад оюутнуудад зориулаад зуны сургуулийн хөтөлбөрүүдэд зарсан байлээ. Тийм үү? Тэгэхээр зуныхаа амралтаар гадаад дамраад бас сургуультанд хамрагдаад ирж болох нэ? Наадах чи сайхан сонсогч шүү. Гэхдээ төлбөр мөнгө гэж дийлдэхгүй зүйл байгаа хта. Үгүй гайгүй мэлээ. Тайваны Азийн их сургуультай байгуулсан гэрээний дагуу зөвхөн манай сургуулийн оюутнуудад сургуулийн төлбөр төлөх шаардлагагүй гээл бод. Байр, хоол, замын зардлаа л гаргахад болно гэсэн. Сургуультанд хамрагдаад 2-3 кредит цуглуулад ирнэгэ боддоо. Гоё ягаад дээ. Бас мэрэгжил мэрэгжлээсээ хамаарад өөрт хэрэгтэй сургуультандаа хамрагдах бүрэн боломжтой. Тэгээд Солонгосын Улсан их сургуулийн Solbridge олон улсын бизнесийн сургуулаас 21 хоногийн англи хэлний эрчимжүүлсэн сургуульт, түүнчлэн 7 болон 10 хоногийн гадаад оюутнуудад зориулсан Солонгос улстай танилцах зуны хөтөлбөрүүдэд зарласан мэлээ. Төлбөр мөнгөний тухайд ч боломжийн санагдсан. Хамгийн гол нь эдгээр зуны сургуультуудын онцлог нь гадаадын оронтой танилцаж, хэлний мэдлэгээ ахиулаад зогсохгүй орон орноос ирсэн уй тэнгийн залуустай танилцаад тэдний соёл заншлыг нь таних явдал юм билээ. Хөөх. Чи ч дандаа шинэлэг мэдээлэлтэй явах юм аа. Би баг энэ зөв юу гэхээ төлөвлөж эхлэв дөө. Баярлалаа хулаан. Зүгээрээ.